хүчингийн гэмтэргийн статистик мэдээлэл харамсалтай сүүлийн жилүүдэд бол нэмэгдэх хандлагатай байгаа. Хорих байгууллагад ял эдэлж байгаа залуучуудын нэлээд хувийг энэ төрлийн гэмтэрэгт яс шийтгцэн залуучууд ялангуяа хөдөө орон нутаг аслагдмал газар амьдарч исэн залуучууд ийм хэрэгт холбогдох нэг байна. Яс шийтгэлийн бодлогын хувьд бол өнөөдөр насан туршаагүй этгээдийг хүчинтсэн гэмтэрэг үйлдсэн этгээд 10-аас дээш жилийн ялтай байгаа. Яс шийтгэлийн бодлогын хувьд бол харьцангуй доктортой байгаа. Бид бол энийг одоо цагдаагийн байгууллага юм уу гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулахаас гадна ер нь энэ хөдөө байгаа залуучуудынхаа нийгэм соёлын эрхийн асуудлыг яаж хангах юм бэ? Хүйсийн тэнцвэртэй байдлаа бид нар яаж хангах вэ? Гэдгийг энэ асуудалд анхаарал тавьж байгаа. Боловсролын сайттай яриад 10 жилийн хүүхдүүдийн хичээлийн хөтөлбөрт нь энэ чиглэлийн агуулгыг тусгахыгээд хамтарсан баг гараад гарын авлага гаргаад бас ингээд энэ чиглэлийн ажлууд хийгдэж байгаа. За гин буруугүй үнийг үнэлэхгүйгээр хорьсон шийдэгдсэн тохиолдолд шүүгийн шийдвэр гаргаад ингээд энэ дөр бол гарцаагүй шүүгийн шийдвэр гарахаас өөр аргагүй байдаг. За үнэлэхгүйгээр энэ хүнийг ингэж хорьж ирсэн байна гэд шүүхийн шийдвэр гарах юм бол эннийхэн дагуу нөхөн олгоруулах асуудал явагдаж байгаа. Хууль зүйн дотоод хэргийн яамн дээр энэ гэмтэргийн хоригчдод нөхөн олгоруулах сангаас гадна яг энэ төрийн буруутай үйл ажиллагаанаас бусдад учирсан гэм хорыг нөхөн төлөвлөх энэ үйл ажиллагаа явагддаг. За 2025 оны төсөвдөр бас энэ чиглэлийн хүмүүсийн төлбөрийг барагдуулсан ийм үйл ажиллагаа явагдсан. За харин энэ эрх зүйн тусалцаан дээр бол бид нар эрх зүйн тусалцааныхаа хүрээ хязгаарыг айлхаар өргөжүүлж байгаа учраас таны хэлж байгаа саналаар яванда та бас саналаа гаргаад ингээд явах тусгаад явах болцоотой гэж үзэж байна. За уян гишүүн тодруулж суй. За баярлалаа. Хоёрдугаар асуулт нь гэр бүлийн хүчирхийлэл байсан шүү. Сайн. Тий. Тэгэхээр тэрнтэй холбоотой чангадах санкц ч юм уу ямар үйл ажиллагаа ер нь явуулж байгаа юм болоо. Тэрэнд хариулаад өгөөрэй. За Алтан гэрэл сайд нэмж хариулъя. Зөрчлийн тухайд бол энэ асуудлыг авч үзэж байгаа. Өнөөдөр практик дээр ямар асуудал байна вэ гэхээр энэ баривчлагдсан гэр бүлийн хүчирхийллийн улмаас баривчлагдсан хүмүүс тунд энэ баривчлах шийтгэлийг түгээмэл хэрэглээд байгаа. Хоорондоо маргалдлаа. За ингээ гэр бүлийн хүчирхийлэл бол баривчлалаа. Энээс болоод маш олон гэр бүл салж байгаа. Биеийн хүчирхийлэл үйлдсэн, зодсон, дарамт үзүүлсэн бол зайлшгүй баривчилдаг байхаар харин бусад төрлийн тохиолдолд заавал баривчлах ялдыг хэрэглэхгүй шийдэх талаар бид нар энэ хуулийн өөрчлөлтөөр дагаж орж ирж байгаа. Практик дээр бол ерөөсөө яг энэ баривчлах байранд байгаа иргэдийг үзэхээр дэглийнх нь гэр бүлийн хүчирхийлэл байна. Маргалцсан, муудалцсан. За тэгээд шүүхтэр хэрэг нь хүрээд ирэхээр яадаг вэ гэхээр одоо бид хоёр уулзраа олцсон. Тэр өдөө жоохон маргалцсан юм аа. За зодоогүй юм байхгүй. Тэгэхдээ одоо бол ямар нэг байдлаар бид хоёр эвлэрсэн гэдэг асуудал ярихад одоо тэр чигээр нь бүгдийг баривчилж байгаа, гавтгааруулж байгаа явдлыг бид нар Цагаан хүүгийн эдрээ отгч асуулт суй.